Сайн байцгаана уу? Намайг Ариун Зай гэдэг. Би өнөөдөр амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Бацхи. Одоо энэ 3 сарын 15-наас эхлэх мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрийн талаар та бүхэндээ өөрөө төрсэн сэтгэлдээс хуваалцах гэсэн юм аа. За би яагаад 19 онд түрүү жилийн намар энэ хөтөлбөрт орсон бэ гэхээр мөнгөний талаарх тэр нэг ойлголт, мэдлэг тийм зөв зуршилт надад өрсөй байгаагүй. Ер нь багын л ерөөсөө хадгалж үгүй нь баг үзээгүй. Тэгээд ер нь олдох юм бол мөнгөтэй болох юм бол шууд хэрхэн яаж зарцуулах вэ гэд нэг толгойд зарцуулагдаад энийг аавна, энэ хувцсыг аавна, энэ одоо юу гэдэг те цүнхийг аавна ч юм ингээл бүх юм тооцоглогдоод баг уужрыг бахта ер нь бол аль хэзээ байхгүй болсон байдаг байсан. Тэгээд яг энэ нэрчээрээ явсаар агаад тэгээд хүүхдтэй болоод ээж болоод ирсэн чинь энэ бас арай биш юм байна гэж бодогдох болсон. Тэгээд дандаа сэтгэл хөдлөлөөр хөдөлж авдаг. Зүгээр манекенд гоё таарсан гоё хувцсыг харахаар надад яг тэх юм шиг санагдаад. Гэтэ өмсөж үздэг л дээ. Гэтэ өмсөж үзэхээр яг тэр үедээ дэжгүй санагдаад. Тэг гэртээ ирэхээр таалагддаг. Ч гэдэг юм уу ингээд айгүй олон ч яхаа тийм санхүүгийн ингээд мөнгөө ингээд зарцуулаад юм аваад байгаа мөртлөө хэд хоногийн дараа нөгөө өдөр сэтгэл тэр баяр баясгал нь байхгүй болоод нөгөө хувцас талагдхаа болоод тэгээ бараг нөгөө мөнгөний үнц нь байхгүй болчдөг байсан. Тэгээд ер нь тэгээд яг энэ нэрчээрээ байх юм бол миний хүүхд бас нэг иймэрхүү болох нь байна. Ч гэдэг юм уу. Ер нь л нэг юм гоё хадгаламжтай хүмүүснийх гоё байдаг шүү дээ. Яг хэрэгтэй юмдаа ингээл мөнгөнд бэлэн гараад ирдэг те. Оо за тэгээ. Аялалд авъя. Оо тэнд байгаа. Явцдаг те. Эсвэл гоё юм сурыг гэхэд оо за одоо энэ газраас аваад сурыг ч юм уу. Зарим юм бас айгуу тийм төлөвлөгөөтэй цаглаг баттай байх. Даад айгуу сайн тийм үр дүнтэй стрессийг бас багасгадаг юм шиг надад санагдсан. Тэгээд яг би нэг хүний хөгжил ч юм уу ингээ хүүхдээ гэртээ харж байгаа хоорондоо миний YouTube-ээс үздэг юмнууд тэр хэл хэрхэн сайн сурах вэ, хурдан сурах вэ ч юм уу, ямар арга замаар сурах вэ гэдэг янз бүрийн видео үзэж явж байгаад Моника Бацхигийн видео нэг connected videos дээр нөө санал гараад ирэхээр үзэж явсаар агаад яг нэг миний дотроо бодоод хайгаад идэг юмны талаар яриад байсан болохоор би өдөр болгон сонсдог болсон. Тэгээд айгүй их юм сурсан тэндээс бас юм сураад миний нэг толгоор ингээд оройроо орж ирээд харна. Тэгээд урамшаад надад өөрчлөлт баг зэрэг гараад харна урамшаад тэгээд байсан. Тэгээ яг 3 сар гараад ирсэн чинь мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрийн одоо энэ оролцсон хүмүүсийн сэтгэлдлүүдийг би сонсоод тэгээд за энэ жилдээ орох уу болох уу гэж эргэлзэж байгаад надад яагаад гэвэл ямар ч төлөвлөгөө байхгүй болохоор нөгөө мөнгө нь авахгүйсэн. Гэхдээ яад чинь дахиад нэг жил алдах юм бол дахиад аягүй их мөнгийг би хийдэмий мдэггүйгээс болоод зарцуулах гад байгаагаа айгүй мэдсэн байхгүй. Амьдаа хичээдэг л дээ. Гэхдээ л нэг яг сайн болтгоо олон жилийн туршил гэдэг юм чинь. Тэгээд юу яасан. Тэгээд нөхөртөөгөө ярилцаад тэгээд ашгүй харин намайг дэмжиж хоёлаа иш оролцохоор шийдсэн. Тэгээд одоо ялгаа гэх юм бол мэдээж хөтөлбөрт чи ороод шууд ингээл зуршилч нь өөрчлөгдөөл шууд шал өөрхөн болол одоо 2 сарын дараа гараад ирнэ гэж бол байхгүй. Зөвхөн хөтөлбөрт 100% найдах юм бол хөтөлбөр чамд хэрвээ чи
өөрийнхөө асуудлыг мэдээд байгаа бол чамд тэндээс тэрийг засах, сайжруулах бүх арга зам хэрэгслүүдийг өгсөн байгаа. Тэндээс чамаас гаргах юм гэх юм бол чи өөрөө нэг баг зэрэг алдаа дутагдлаа өөрөө мэдээд гадарлаад байгаа. Тэгээд тэрийгэ засъя гэсэн чин хүслээ одоо нэг тэрийг дагсан үйлдэлүүдийг гаргах тэр хүсэлчин байвал бас чи бас цаг гаргах хэрэгтэй. Яг үл эн чинь сэтгэлгээгээ өөрчлөх тийм хөтөлбөр болохоор цагаа, заваа, сэтгэлээ бүх юмаа зарцуулж ийж энэ хөтөлбөрийн үр дүн нь үнэхээр гайхалтай гарч ирнэ. Үнэхээр асуулт байгаа бол хариулт нь нэ. Чамд чиний дотор асуулт чинь байгаа бол үгүй яаж хадгалах хэрэгтэй юм болоо, яаж хэрэглэх хэрэгтэй юм болоо, юунд хэрэглэх хэрэгтэй юм болоо ч юм уу. Асуултууд байгаа бол тэнд хариулт байгаа. Тэр хөтөлбөрт хариулт байгаа. Тэрийг чи өөрийгөө 100% дайшлах хэрэгтэй. Хөтөлбөр бол бас ингээд бүх юм байгаа болохоор айгүй урамтай байсан. Тэгээд надад одоо ялгаа гэх юм бол би шууд 100% одоо төгс болцсон биш байгаа. Би одоо стил хичээсээр байгаа. Гэхдээ айгүй олон өөрчлөлтүүд над дээр гарч байгаа. Хичээж байгаа болохоор хөтөлбөрөөс маш олон юмыг сурсан болгоно амьдралдаа одоо зөрчил болгоод өдрө болгон ингээд баг багаар хичээгээд урагшлаад ингээд явах нь бол надаас маш их хичээл зүтгэл гарч байгаа. Гэхдээ би юу зүвийг одоо мэдээд бүх юм асуултны хариултыг авчихсан болохоор хийхэд урамтай. Тийм байна. За тэгээд тийм би одоо ялгаа гэхээр трийг хэлж байгаа байхгүй юу? Ялгаа шууд ингээд нэг өдөр дотор өргөс авсан юм шиг алга болохгүй. Надад ингээд заримдаа төрдөг нөгөө янз бүрийн авъя гэсэн юмуд орж ирнэ мэдээж. Гэхдээ тэрийг би энэ надад үнэхээр хэрэгтэй лөө. Юунд хэрэгтэй лээ? Ямар надад үр дүн хөрлөө ч юм уу те. Тэр болгоныг айгуу сайн ягталдаг болсон. Зүгээр сэтгэлийн хөдлөлөөрөө аваад маргааш нь таалагдахгүй юм гээд. Одоо тэр мөнгийг цагаа, заваа, хөдөлмөрөө бүх юмаа шингээгээд олсон тэр мөнгийг зүгээр нэг даав болгоод хайн. Эсвэл нэг одоо нэг хүнд ингээд бэлэглэн. Миний санаа болохоор амарчин бэлгэлцэн гэд хаяг болохоор гол харлахгүй. Гэтэл авж байгаа хүн болохоор тэрийг хүсэж тэмүүлж ч юм уу үнэхээр тэрэнд дурлаж аваагүй болохоор нэг хэд удаа өмсөн. Тэгээд дотор нь энэ хиний нэг голсон юм штэ гэсэн нэг юм надад ладаг өгсөн. Надад хин нэг өгөхөд бол тийм байдаг байсан. Тэгээд хэд өмсөө тэгээд нэг хүн чинь нөгөө өөр хүнд өгөх ч юм уу тэгэл нэг хэд өмсөл хаях ч юм уу те. За таалагдсан дасгал хөтөлбөрт ороод надад маш олон дасгалууд хэцүү байсан. Бас маш их таалагдсан дасгалууд байгаа, хэцүү дасгалууд байгаа. Тэндээс онцолж хэлэх юм бол сөрөг итгэл үнэмшлтэйг ажиллах. Сөрөг итгэл үнэмшлээ өөрөөсөө олж таниад тэгээд тэднийг эерэг болгож засах. Тэр дасгал надад аяг таалагдсан. Яаж хийдэг арга техникүүд нь надад аяг таалагдсан. Тэгээд бас нэг дасгал гэх юм бол юу гэх гэж сөрөг итгэл үнэмшлээ эерэг болгох. Бас нэг дасгал нь болохоор дасгал гэх юм уу өөртөө хэлдэг үгнүүдээ өөрчлөх байсан. Тэр одоо сөрөг итгэл үнэмшлээ эерэг болгохдоо уялдаад сөрөг хэлдэг юмныхаа эсрэг яах вэ? Тэрийг ингээд засч залруулад эерэг итгэл үнэмшил болгоод тэгээ тэрийг одоо утсан дээрээ бичээд утсан дээрээ өөрөө хэлээд өдөр болгон дасгал хийхдээ ч юм уу сонсдог. Эсвэл хан дээр ингээд өөрийгөө урамшуулдаг, зоригжуулдаг янз бүрийн үгнүүдийг бичээд одоо чиний гол нь хүсэж байгаа юм дээр хүсэж байгаа юмнуудаа гоё бичээд тэгээ тэрийг өдөр болгон харж өөрийгөө урамшуулдаг, өөрийгөө зоригжуулдаг тэр хүсэл мөрөөдлийнхөө төлөө
жохон ч гэсэн юм хийхэд тэр үгнүүд айгүй их урам өгдөг. Яа гэвэл бид нар айгүй олон сөрөг юмыг бодоод 70-80 мянган бодол орж ирдэг гэдэг дэр штэ. Тэр дотроос их айгүй олон сөрөг байдаг. Тэгээд эрэг нь тэрнээс их вэжж тэрийг давдсан байна л та. Тэгэхээр тэр болгоныг өөртөө яг нэг компьютер програмчилж байгаа юм шиг програмчлах хэрэгтэй юм билээ. Албаар тий. Зориудаар одоо ингээд гой чамд таалагдсан чамайг өдөөдөг ч юм уу чиний хүсэл мөрөөдлийг сануулж өгдөг үгнүүдийг ингээд хан дээрээ сайхан гоёор бичээд наах эсвэл утсан дээрээ өөрийнхөө дуу хоолойгоор бичээд өдөртөө сонсдог байх. Энэ болгоныг туршил болгоод явахаар ингээл гуниглал мэдээ зэрэг өдрийн 24 цагт гуниглахгүй байх гэж байхгүй. Гуниглаж болно. Гэхдээ тэрийг ингээд гуниглаад дуусгах биш. За одоо гуниглаад болъё доо гэдэг ч юм уу те. Дуусгаад эрэг юм гоё юм бодоод амьдралынхаа утга учирыг ингээд дахиад өөртөө сануулад эхлэхээр бүр ингээд тэр сөрөг юмдаа ингээд живчихгүй хүн шиг гоё юм бодоод ажиллаа дахиад хийдэг ч юм уу. Надад бол хамаар айгүй гүйцэтгэв байсан. Тэгээд зөвхөн тэрийг мэдж авахад л би вау 2 сая төгрөгөөр би одоо ийм гоё мэдээд авчлаа. Зөвхөн энэ тасгал гэхтэл 2 сая төгрөгөөр үнэлэхтгэр биш дээ. Яа тэгвэл миний үлдсэн бүх амьдралыг энэ тасгал авран энэ зуршил намайг ингээд хизээж зүрхсэтлэр унаад за гэд өдөржингөө ч юм уу 7 хоногчингоо зүгээр л байлгахгүй суулгахгүй. Зүгээр л энэ тасгал надад амар гоё тийм насан туршийн миний нэг тийм гоё зуршил болж үлдчихэж байгаад би амар их баярлж байсан. Би Моника тэгэхэд бас вау баярлалаа гэж бодож байсан. Тэгээ одоо ч гэсэндээ одоо жил болж байна би надад миний ханнууд дээр зөндөө олон гоё одоо тийм үгнүүд байгаа. Намайг өдөр болгон урамшуулдаг. Өдөр болгон миний зорилгыг надад сануулдаг. Тэгээд тэрнээс хойш ингээд энэ үгнүүдээ би зүгээр л нэг өдөр бүгдээ бичээгүй. Гоё тийм ном уншдаг нэг подкастууд тий аналог подкаст сэхэтэн гэл янз бүрийн гоё подкастуудыг сонсоод тэндээс авсан эсвэл гоё номнууд уншаад тэндээс надад өгж байгаа гоё үгнүүд киноноос хүртэл тийм гоё урам өгнүүдийг ингээд санаад бичээд авч байгаа байхгүй юу. Манай гэр одоо ингээд дүүрэн минь намайг ингээд урамшуулдаг тийм үгнүүдээр ингээд ер нь бол дүүрж байгаа. Энэ яг надад миний мөрөөдлийн амьдрал шиг санагдаж байгаа. Яагаад гэвэл бид нар том болох явцдаа өсөж том болох явцдаа айгүй олон сөрөг юмнуудыг гаднаас хүмүүсээс эсвэл мэдээллийн хэрэгслүүдээс бид нэг ингээд авдаг шүү дээ. Тэр болгон ингээд агтарсан тэр янз бүрийн сөрөг мэдээллүүдийг би одоо ингээд дахиад програмчилж байгаа байхгүй өөрийгөө эрэг болгож мэдээж хэрэг даан сөрөг юм байгаагүй л дээ. Гэхдээ хүн их тийм сөрөг юм дуртай байдаг те. Хүний талаар, бусдын талаар ч өөрийн талаар ч айгүй хурдан ингэж өөртөө шингэж авдаг. За тэгээд яагаад та энэ хөтөлбөрт орвол гоё вэ гэдгийг баг ингээ миний ярианаас ойлгосон бах. Бид нар хувцас, машин, зүгээр эд мөнгөнд, эд зүйлд мөнгийг нэг харамсдаг гүйтэйгээ адилхан бас энэ амьдралыг ингээд аваад явах толгойд тий оюун ухаандаа сэтгэлгээндээ бас жилдээ нэг ч гэсэн гэдэг юм билээ хүмүүс л жилдээ нэг удаа гоё хөтөлбөрт ороод гоё өөрийгөө ингээд рефреш хийх юмд бити харамлаарай гэж хэлмээр байна. Тэгээд намайг сонссон, надад цаг зав гаргаад миний яриг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Амжилт.